Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчдээ. Өнөөдрийнхээ дугаараар бид эмнэлгүүдэд байгуулагдаж байгаа төлөөлөн удирдах зөвлөлийн тухай, эмнэлгийн бие даасан байдлын тухай ярилцахаар зочтой урьсан болно. Та хоёрт энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За тэгэхээр сүүлийн үед бид энэ эрүүл мэндийн байгууллагын бие даасан байдал төлөөлөн удирдах зөвлөлийн тухай ярьж байгаа. Тэгэхээр ер нь бол сүүлийн үед альва зүйлийг ярихдаа нэг ойлголттой болох ёстой гэж бодож байна. Тэгэхээр төлөөлөн удирдах зөвлөл өнөөдөр энэ улсын эмнэлэгт байгуулагдах талаар болон бие даасан байдал гэж яг юу гэсэн үг вэ? Тэгэхээр өнөөдрийн энэ нэвтрүүлгийг маш олон иргэд үзэж байгаа учраас их энгийнээр тайлбарлаж өгнө гэж хүсэж байна. За Монгол улсын иргэд одоо эрх үүргийг хамгаалуулахын тулд үндсэн хуулинд заасан байдаг. Үндсэн хуулинд бол амьд явах хэрэгтэй, эмнэлгийн төсвөн зүйлшээ авах хэрэгтэй. Үндсэн хуулиас давсан тогтоо шийдвэр бол өөрөө хүчин төгөлдөр босаа гэж тэгж тусгасан байгаа. Тэгэхээр одоо эмнэлгийн бие даасан байдал буюу төлөөлөн удирдах зөвлөл гэдгийг маань нэр томьёо яг ямар утга учиртай вэ гэдгийг одоо тайлбарлая. Төлөөлөн удирдах зөвлөл гэдэг маань ямар нэгэн санхүүгийн үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж байгууллагад хөрөнгө оруулагч юм уу эсвэл тэр санхүүг зохицуулж байгаа хяналт тавих төлөөллүүдийг хувьцаа эзэмшигч буюу хувь нийлүүлсэн хүмүүсийг төлөөлөн удирдах зөвлөл гэж тэр тухайн аж ахуйн нэгжийн гүйцэх захирлыг томилдог, чөлөөлдөг, санхүүд нь хяналт тавьдаг. Энэ санхүүгийн хувийн системийг төлөөлөн удирдах зөвлөл гэдэг. Энэ бол төрийн бодлого буюу төрийн үйл ажиллагаа явуулдаг байгууллагуудад байдгүй. Дандаа хувийн санхүүгийн хэлбэрүүд ашиглагддаг учраас төлөөлөн удирдах зөвлөл гэдэг өөрсдийнхөө мөнгө буюу өөрсдийнхөө эрхийг хамгаалах тийм зорилготойгоор тууз гэж байгуулагддаг. Энэ бол одоо олон улсын корпорациудад маш их байдаг. Энэ төлөөлөн удирдах зөвлөл гэдэг маань өнөөдөр улсын эмнэлгүүд дээр өнөөдөр байх ёстой юу гэдэг асуудал маань бол цаг хугацааны хувьд жоохон боломжгүй байгаа дээр л өнөөдөр бид нэр одоо ярилцж байгаа. Бие даасан байдал гэдээ яригадаад эхэлчихлээ. Энэ тал дээр нэмж тодруулбал за эрүүл мэндийн салбарын одоо эмнэлгүүд за яамны харьяаллын 3 эмнэлэг орсон байгаа. Одоо эмнэлгийн бие даасан байдал руу энэ нь болохоор улсын 1-р төв эмнэлэг, улсын 3-р төв эмнэлэг, арсны өвчин судлалын үндэсний төв гэсэн эмнэлгүүд одоо энэ байдал шилжчихсэн. За өнөө маргаашгүй одоо гэмтэл савгийн үндэсний төв, хавдар судлалын үндэсний төв, за улсын 2-р төв эмнэлгүүд ингээд энэ эмнэлгийн бие даасан байдал руу ороод за тууцын зөвлөлгээд байгаа. Энэ одоо байгуулагдах гэж байгаа. Эрүүл мэндийн салбарын нийт одоо Монгол улсын хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа эмнэлгүүдийн хувьд бол бас цаг хугацаа нарай болоогүй хөр суурь нь бэлтгэдэг гэсэн одоо үйлдвэрчний энэ бол олон мянган эмч эмнэлгийн ажилчдынхаа төлөөлөл болж идэг байгууллагын хувьд бол бид тэгж үзэж байгаа. За олон улсын жишгийг дагаад одоо өндөр хөгжилтэй улс орнуудын хэмжээнд цалин хөлс авдаг одоо эмнэлгийн нөхцөл байдал нь тийм төвшөнд хүрсэн үед бол зайлшгүй байх шаардлагатай. Энэ бол одоо эмнэлэг бие дагаад хөгжөөд одоо дотооддоо үйл ажиллагаагаа зохицуулаад явах нь бол ард иргэдтэй бас өгөөчтэй асуудал байна. За тэгэхээр та хоёрын ярианаас өнөөдөр эрүүл мэндийн салбар хөгжиж дэвжихэд бол төлөөлөн удирдах зөвлөл байгуулагдах бол зүүн хэргийн. Гэхдээ энэ бол цаг хугацааны дараа гэсэн санаа. Тэгэхээр өнөөдөр олон одоо эмнэлгийн удирдлагууд, эмч, совилогч, мэрэгчлэнүүдэд энэ үг бол маш олон тийм мэтгэлцэн гэдэг юм хоорондоо ярилцах сэдэв болоод байна л та. Өөрөөр хэлбэл зарим нь болохоор ингээд төрийн өмчтийн байгууллага тий саяд надад хуульч хэлсэн одоо улсаас санхүүждэг энэ байгууллага дээр хувийн ямар ч одоо материал тоног төхөөрөмж ороогүй мөртлөө яг тодорхой бүлэг хүмүүсийн нэг ингээд төлөөлөн удирдах зөвлөөр ажиллах гад байна. Нөгөө талаас нь харахаар бас төлөөлөн удирдах зөвлөлтөй болсноор бас нэг сайн тал нь болохоор хүний нөөцөө хэрхэн одоо авч ажиллуулах уу, тэдрийг урамшуулах уу гэл сайн талууд ч байна, бас сөрөг талууд ч байна. Тэгэхээр яг өнөөгийн нөхцөлд энэ төлөөлөн удирдах зөвлөлтөй болчихсон байгууллагуудаа та бүхэн бас ярилцаж бас туршлага судалж ирсэн баг. Яг энэний сайн тал нь юм байна, сул тал нь юм байна. Заавалжгүй хугацаа эрэхтэй гэхэд бас ийм юм одоо эрх зүйн орчинд бүрдээгүй ч гэдэг юм. Энэ талаас нь нэмэлт тайлбар өгвөл. Эрүүл мэндийн яам буюу төр засгийн газар нэгдсэн бодлогоор одоо улс орныг иргэдэд хамгаалах хэрэгтэй. Эрүүл мэндийг хамгаалах хэрэгтэй. Яагаад нэгдсэн бодлого байх хэрэгтэй вэ? Тэр улсыг тусгаар тогтнолтой байх хэрэгтэй вэ гэхээр үндэстэн байхгүй, иргэд байхгүй улс орн гэж байдгүй. Тийм учраас энэ бол хамгийн чухал стратегийн ачаал бүгдэлтэй салбар гэж авч үздэг. Энэ салбарыг төр
ашигын төлөө биш одоо иргэдийг төлбөрийн чадваргүй байсан ч гэсэндээ одоо зардал гаргаж авч явж байх ёстой тийм үйлчлэгээнүүд бол улсын эмнэлгүүд өөрсдийнх нь нуруунд дээр авч явж идэг. Энийг шийдвэрлэх гарц буюу одоо хамгийн гол одоо зорилго маань зохицуулт маань юу гэдэг вэ гэхээр хууль нь өнөөдөр эрүүл мэндийн тухай хууль, эмнэлгийн тусламж үйлчилгээний тухай хууль, хэрэгслийн тухай хууль, эрүүл мэндийн даатгалын тухай хууль гэдэг энэ дөрвөн багц хууль бол ерөнхийдөө энэ салбарыг зохицуулж байх ёстой. Энэ зохицуулж байх ёстой хуулийн маань хамгийн гол салбар хууль маань бол эрүүл мэндийн тусламж үйлчилгээний хуулийг нэгдүгээр орон нутгийн болон төрийн өмчт эмнэлгүүдийг хувьчлахаар зохицуулсан байгаа. 2016 оны 6 сарын 22-ны тогтоолоор улсын хурлын энэ дээрээс нь эрүүл мэндийн даатгалын сан буюу иргэдийн шимтгэл хураамжаа төлдөг даатгалын сан бүрдүүлж байгаа энэ одоо улсын эмнэлгүүдэд санхүүжилт өгөх ёстой хууль маань өөрөө эмнэлгийн байгууллагуудыг хүн өвдсөн тохиолдолд нь санхүүжүүлдэг тийм буруу механизмаар одоо батлагдсан. Тэгж ажиллаж байгаа учраас одоо хүмүүс зах зээлийн нийгэмд мөнгө олохын тулд үйлчлэгээний бизнес болгож одоо хэрэгжилж байгаагаа төрийн нэгдсэн бодлогыг алдагдуулж байгаа. Тэгэхээр бид нэр эхнээсээ эхлээд эрүүл мэндийн тухай хуулиа нэмэлт өөрчлөлт оруулах хэрэгтэй. Хуулиуд нь зөв болж иж дараагаар нь эрүүл мэндийн яамнаас гарч байгаа журмууд, тогтоолууд зохицуулалт хуулиасаа давсан шийдвэр гаргадаггүй. Тогтолцоогоо одоо эргэж бутсан юм уу эсвэл тогтолцоогоо алдагдуулсан ийм шийдвэрүүдийг гаргахгүй байх юм бол эрүүл мэндийн салбар өөрөө хөгжих тийм боломжтой. Энэ санхүүжилтийг яаж шийдэж байна вэ гэдгээсээ энэ үйлчлэгээний тусламж үйлчлэгээ хүргэж байгаа байдал нь өөр хязгаарлагддаг. Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын тухай хууль буюу тэр иргэдийн хоримтлал шимтгэл маань өөрөө яг төрийн байгууллагын эмнэлэгт тусламж үйлчлэгээ болж очихдоо хүмүүсийг эрт хэлрүүлэх бага зардлаар эмчлэх, урьдчилан зэрэглэх чиглэл рүүгээ зөв батлагдах хэрэгтэй. Тэгжиж тэр эрүүл байлгах тусмаа нийгмийн халамжаас гарч байгаа зардлыг бууруулах, усан төсвөөс гарч байгаа бус зардлуудыг бууруулж иж эмнэлгийн эмч ажилчдын цалин хөлс нь өөрсдөө нэмэгдэх хэрэгтэй. Тэгжиж хувийнхаа эмнэлгүүдтэй өрсөлдөнө. Хувийн эмнэлгүүд гэдэг бол тодорхой хэмжээний үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллага. Эдгээр чинь бол нэг өсөндөө эрүүл мэндийн байгууллага ч гэсэндээ зөвхөн бизнесийн байгууллага. Эдгээр байх хэрэгтэй. Гэхдээ тэднэртэй өрсөлдөхийн тулд эрүүл мэндийн улсын эрүүл мэндийн байгууллагуудыг хувьчлахтаа тэгш хүртээмжтэй үйл ажиллагаа явуулах тийм чадвартай болгосныхын дараагаар хувьчлах хэрэгтэй байна гэдгийг л яриад байгаа. Хувьчлах гэдгээс өмнө тий хувьчлах гэхээр бас их том сонсогдох гээд байна л да. Одоо л манай салбарт бол эрүүл мэндийн байгууллагууд нь яг улсын байгууллага хувьд шилжсэн гэдэг ганц хоёр л тохиолдол байгаа шүү дээ тий. Тэгэхээр яг энэ тохиолдолд одоо менежментийн хувьчлал хийгдэжээ, ийм хувьчлагджээ гэдгийг сая цар тахлын үед л баг иргэд олж мэдээд байна л да. Тэгэхээр яг менежментийн хувьчил хийсэн байгууллагуудыг тухайлбал Баянзүрх эмнэлгийг харахад гадна талаасаа бас өнгө зүсээ засаад тоног төхөөрөмжөө нэмээд сайхан юм ажиглагдж байгаа юм шиг боловч саяны цар тахлын үед бас нэг жоохон асуудал үүсэх шиг болсон. Энэ нь одоо иргэдтэй эмч савлагч мэрэгчлэтнүүдтэй яг өнөөдрийн энэ хуулиндаа дүүцсэн зохицуулалт нь хэр байсан юм болоо. Яг одоо энэ цар тахлын үед чинь бас их хүндэх сэдвэл болоод байна. Тэгээ бодит байдал бол яг цар тахлын үед одоо сайн тал байлаа. Мууш тал байлаа. Үүнийг одоо үндэслээд ярих юм бол одоо Баянзүрх дүүргийн нэгдсэн эмнэлгийн энэ цар тахлын үед одоо засгийн газар эрүүл мэндийн яамнаас төрийн бодлогын зүгээс одоо ковидтой үед одоо эмнэлгүүдийг бэлэн байдалд байлгах ийм тушаал шийдвэр гараад бүрэн полны одоо ороо гүйцэд ашиглаж чадахгүй жишээлбэл одоо 200 ортой эмнэлэг байхад одоо 150-ын ковидын бэлэн байдалд байлгана гэдэг юм. Одоо 50 орон дээр ердийн өвчнөө аваад эхлэхээр тэр эмнэлгийн одоо хэвийн үйл ажиллагаа доголдож эхэлж байгаа нэг санхүүжилт байхгүй. Хувийн эмнэлгүүдийн хувьд бол гаднаас үйлчлэл хүний тоо буурснаар ажилчдынхаа цалин мөнгийг тавьж чадахгүй. Одоо Баянзүрх дүүргийн эмнэлгийн хувьд бол олноороо эм сувилагч нар манай холбоо руу хандаж одоо цалин хөлсөө хугацаанд нийлүү цаг урамшуул авч чадахгүй. Ингээд энэ хэсэг хугацаанд л ингээд доголдоод ирж байгаа нь бас цаанаасаа
бодлого зохицуулалт буруу явж байна л гэсэн. Энэ зүгээр социалист системийн үед бас яг ингээд эмчээр ажиллах, ажлын гараа эхэлжсэн л да. Тэр үед нэг ор хоногийн төлөвлөгөө гэж байсан. Өөрөөр хэлбэл одоо сэхийн амьдруулах тасагт ч юм уу эрчим төвчинчилгээний тасагт хүн хэвтэхгүй бол бараг мөнгө нь орохгүй гэдгээр. Тэгээд бас манай эмч нарын Ахмад эмч нарын дундаас юм нэг жоохон хошин шоглож ирсэн л да. Бид нар одоо мөнгө олж авахын тулд эмч цэвлэгч нь одоо цалинжихын тулд ер нь хүмүүсийг хэвтүүлээ лээ гэд. Тэгэхээр та хоёрын ярианаас эргээд нөгөө эрүүл мэндийн даатгалын тухай хуулинд гүйцэтгэлээр цалинжин гэхээр эмнэлэг хөл дээрээ тогтохын тулд тэнд өндөр үнэтэй өртөг бүхий одоо зардал бүхий тусламж үйлчилгээ магадгүй хагалгаач гэдэг юм уу. Эсвэл одоо маш олон төрлийн эмчилгээ хэвтүүлж эмчилж ижил эм тариа авахар болчих гээд байгаа. Энэ тал дээр тайлбарлал. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын үндсийн зөвлөл гэж байдаг. Тэр үндсийн зөвлөл одоо 2021 оны 1 сарын 22-нд 03 дугаар тогтоолоо гэж баталсан. Энэ 03 дугаар тогтоолоор одоо тусламж үйлчилгээ хүргэх, санхүүжүүлэх журам баталсан байгаа. Энэ журмаар өөрөө чинь хэлж байгаа яг эмнэлэгт орон нутгийн эмнэлгүүд одоо ховчлогдлаа гэж бодоход эмнэлэгт хүн хэвтүүлэхгүй бол эмчнэр нь өөрсдөө цалингүй болох гэдэг. Тэгэхээр нөгөө эмчнэр маань эмнэлэг тусламж үзүүлэхдээ аль болохоор өвчтөнгүй байх юм бол уг нь тэр хүмүүсийн амьдралд сайжирч одоо татварлагч нэмэгдэх ёстой. Тэгэхэд тэр эмчнэр маань орон нутгийн эмчнэр маань өвчтөнгүй болоод өвчтнүүд нь Улаанбаатар хотод нөгөө нарийн мэрэгчлийн эмнэлэг дээр шавчхлаар өөрөө тогтолцоо маань зохицуулалт маань санхүүжилтээр буруу явагдаж байгааг нэг хэлбэр. Тийм болохоор эмчнэр хоосон одоо өвчтнүүдийг юм уу эсвэл мөнгөтэй хүмүүст ор хоног өгч хиймэл өвчлөлүүдийг үүсгэж тэр хэвтүүлэг эмчлүүлэх болно. А мөнгөгүй хүмүүс нь болохоор эмнэлгийн тусламж үйлчилгээ авч чадахгүй нөхцөл байдалд хүрэх гэдэг. Нөгөө талаас нь ингээ ярихаар мэдээж энэ бол манай эрүүл мэндийн салбарт гарч байгаа том шинжилэл өөрчлөлт заашгүй ирэх ёстой гэж бодож байна те тоног төхөөрөм сайжирна. Гэхдээ өөрийн чинь ярианаас тоног төхөөрөмжөө бэлдээгүй магадгүй хүний нөөцөө бэлдээгүй учраас илүү одоо нөгөө тоног төхөөрөмж өндөртөө тэр хөвшил рүү илүү орсноор нэг талдаа ачаал үүсэх гээд харин өнөөдрийн одоо иргэдийн хамгийн ойрхон тусламж үйлчилгээ болох газруудад нь асуудал үүсэх гээд байгаа гэж ойлгож болох уу? Би бол төлөөлөн удирдах зөвлөл нь энэ асуудлыг тэгвэл яагаад хөндөж болохгүй гэж бид зөвхөн өвдсөний араас явахгүй. Одоо харин холбоо одоо өрх гэдэг юм эмнэлгүүдийн уялдаа холбоо сайжрах гээд бас нэг шин санаа гаргаж болох юм шиг санагдаад байна. Ерөнхийдөө бүх үйлчлэгээ жигдэхэн үйлчлэх боломж байхгүй. Улсын 3 дугаар шатлалын эмнэлгүүд нь ачаал ихтэй болно, орлого ихтэй болно, даатгалын сангаас байнга санхүүждэг болно. Орон нутгийн эмнэлгүүд чинь хувьд очиж төлөөлөн удирдах зөвлөлтөй болсон ч гэсэндээ ашиг орлого олохгүй, өвчтөний алдах, эмчлүүлэх хүмүүс нь Улаанбаатар руугаа явдаг, буруу тогтолцоо руугаа яваад тэгээд нэг эмнэлгийн тусламж үйлчилгээч нь Улаанбаатар хотод төвлөрөл нь дахиж улам ихсэхлээр орон нутгийн эмнэлгүүд чинь жижиг хувийн эмнэлгүүд дүүргийн эмнэлгүүд өөрсдөө дампуурах юунд орж байгаа. Энийг яагаад ховжлох, удирдах зөвлөлтөй болгох нь өөрөө тэгш хүртээмжтэй үйл ажиллагаа явуулах боломжгүй өрсөлдөх чадваргүй байна. Энийг одоо жоохон хойшлуулж яагаад хийгээч гэдэг шалтгааныг нь би тайлбарлахад эрүүл мэндийн даатгалын тухай хууль маань өөрөө 3,300,000 хүнд эмнэлгийн тусламж үйлчилгээ буюу өрсөн цэргийлэх, эрт илрүүлэх тэр үйлчилгээ үзүүлэх ёстой. Тэрээс биш хэсэг бүлэгхэн одоо нэг өвчнөр одоо хавдар гэдэг юм уу, гэмтэл гэдэг юм уу одоо нэг ямар нэгэн өвчнөр 10,000 хүнд үйлчилж байгаа хүмүүст тэр даатгалын сангийн мөнгө зарцуулах хэрэгсэхгүй байхгүй юу? Тийм учраас тэднэрт ягаад хэсэг бүлэг өвчтөнд ингээд тэр даатгалын сангийн мөнгийг 100% хангалттай өгдөг боллоо. Та нар сайхан боллоо. Бид нар өстой даатгалын сангаас нь дүлэгдэлт өндөр өтгөцөө хаалгаануудыг одоо хавдрын эмчилгээнүүдийг, бай эмчилгээнүүдийг ингээд 100% санхүүжүүлдэг боллоо. Бос эмчилгээний эмнэлгийн тусламж үйлчилгээ болохоор одоо 25-аас 75 хүртэлх ингээд өвчтөн хувааж төлөхөөр тийм шийдвэрт гарч байна гэтэргээд байгаа нь яг энэ эрүүл мэндийн даатгалын газрынхны бол буруу бол биш. Эднэр бол хөөрхий яг байгаа нөхцөл дээр л ажиллаж байгаа. Тэгэхдээ цаанаасаа үндсийн зөвлөл буюу тэр шийдвэр гаргаж байгаа нөхдүүд нь мөнгийг яаж хуваарлах вэ гэдэг дээрээ өмчийг өөрсдөө яаж ашигтай байдлаар авах вэ гэдэг дээрээ хуваарлтан дээрээ тэр эмнэлгүүдийг дампууруулах монопол байдлыг үүсгэх ийм боломж
бий болгочод байгаа учраас энэ удирдах зөвлөл буюу эмнэлгүүдийг төр хугацаагаар удирдах зөвлөлтөд болгох гээд байгааг нь эхлээд хуулиа зөв болгож байгаа дараагаар нь удирдах зөвлөлтөд болгож менежментийн сайжруулъя. Энийг бол ховжил сайжруулах гэдэг нь бол уг нь бол 21-р зуунд бол хүн удирдах одоо үйл ажиллагааг сайжруулдаг биш. Жижиг 10 20 хүнтэй байгууллагыг бол хүн удирддаг байсан бол одоо том байгууллагыг зөвхөн дотоод журам юм уу эсвэл хууль тэр стандарт удирдамж гэдэг тэр одоо байх ёстой зүйлүүдийг Монгол улсад байдаг, олон улсад байдаг зүйлүүдийг дагч мөрдөхийг л шаардах ёстой. Тэрний тунд тэрний толгой болсон эрүүл мэндийн тулгуурлаж байгаа тэр асуудлуудыг шийдвэрлэдэг, санхүүжилтийг шийдвэрлэдэг тэр эрүүл мэндийн тухай хууль, эрүүл мэндийн даатгалын тухай хуулиуд эдгээр нь өөрсдөө зөв чиглэлээр шинжилэн батлагдаж найруулагдах ёстой юм аа. Яг үүнийг маш олон зохицуулт хэрэгтэй тийм энэ дээр бол хуулиар тогтолцоогоо санхүүжүүлэхдээ маш олон зохицуулт хэрэгтэй. Тийм байна. Тэгэхээр үүнийг нэг шийдэх арга нь тэдний өрсөлдөөн дэлхийн түвшинд хүрнэгээд одоо улс төрчид маань ярьдаг болсон. 3 дугаар шатлалын эмнэлгүүд өнөөдөр анган шатны эмнэлгүүдийнхаа өвчтнүүдийг авчирч оочр үүсгээд ингээд бужигнуулаад тэгээс даатган сангаас санхүүж өгөхийн төлөө ингэж ажиллаж байгаа нь дэлхийн жишгт хүрэх тийм менежмент биш байхгүй юу? Тэр 3 дугаар шатлалын эмнэлгүүд маань өөрсдөө нарийн мэргэжлийнхаа тэр гадаад руу явж байгаа урс олыг зогсоогоо тэр нарийн мэргэжлийнхаа эмнэлгийн тусламж үйлчилгээг хүргэдэг болохын төлөө өрсөлдөж дэлхийн жишгт хүрнэ. Бусад орон нутгийн эмнэлгүүд нь болохоор тухайн хүмүүсээ орон нутагт нь амьдралын чадвартай, чанартай, сайхан амьдрах нөхцөл болцоог бүрдүүлэх тусламж үйлчилгээг хүргэдэг тэр хүмүүсээс зардал гаргадаг болгох тэр зохицуултыг нь даатгалынхаа тухай хуулинд хийгээд даатгалын тухай хуулиасаа орон нутгуудыг санхүүжүүлдэг тэр эмнэлгүүдэд нь өргөтгөлийг нь барьж өгдөг, тоног төхөөрөмжийг барьж өгдөг, эмнэлгүүдийн эмч ажилчдыг нь сургалтанд нь хамруулдаг. Нийгмийн эрүүл мэндийн газартайгаа эрүүл мэндийн даатгалын ерхий газарч ажилладаг болохоос биш бодлого боловсруулж байгаа эрүүл мэндийн яам засгийн газартай даатгалын газар нь ажиллах ёсгүй маа. Тэгэхээр эдгээр нь тогтолцоогоо өөрсдөө зөв хийхгүй, хуулиа зөв батлахгүй байгаа нь иргэдэд ядуурл дүргээд байгаа шалтгаан болж байгаа. Яг энэ цар тахлын үед саяны Эрдэнэт хуульчийн энэ олон зохицуулт хэрэгтэй байдлаас болоод өнөөдөр эрүүл мэндийн салбарын хүний нөөцд бол нэлээд бас их хүнд байдалд орчоод байна л да тий цалин хөлсний асуудал, нэмэлт одоо орлого, за ковидаар өвцөн гэдэг. Тэгэхээр яг энэ бүгд дээр төлөөлөн удирдах зөвлөлтөй болцсон байгууллагууд хэр их өөрчлөлт нөгөө болоогүй байгууллагуудаас ялгаатай тал ажиглагдах юм уу? Яагаад гэвэл өнөөдөр эмч эмнэлгийн мэрэгчлэлтүүд мэдээж төр засгийнхаа бодлого шийдвэр энэ гаргаж байгаа зүйлийг хүлээн авах хэрэгтэй ч нөгөө талаасаа яг амьдрал дээр юу болоод байна, тулгамдж байгаа асуудал нь юу байна гэдгийг өөрийн биеэр мэдэрч байгаа учраас иймэрхүү нэг асуудал бухимдлууд үүсээд байна л да. Тэгээ танай холбоонд энэ талаар бас их маш их санал хүсэлт гомдлууд их ирээд байгаа. Тийм ээ. Яг энэ өмнө евро тууз руу шилжсэн 3 эмнэлгийн ажилчид бидэнд л бол нэлээд хандж байгаа. Энэ ямар байдлаар хандж байна гэхээр төлөөлөл удирдах зөвлөлтөд орсон хүмүүсээ бид мэдэхгүй байна. Ямар хүмүүс манай энэ төлөөлөл удирдах зөвлөлтөд орсон, цалин хөлс нэмэгдсэн юм алга, орчин нөхцөл сайжирсан юм алга. Энэ 3 эмнэлгээс бол яг болж байгаа эмнэлэг байгаа бах. За зүгээр цөөнх 1-2 эмнэлгүүдээс ер нь 3 эмнэлгээс болоод ажилчид бүгдөө энэ бол нээлттэй биш төлөөлөл удирдах зөвлөл байгуулагдсан гэдэг дээр үйлдвэрч нь одоо байр суурь хэлээд байгаа нь энийг одоо төлөөлөл удирдах эмнэлгийн бие даасан байдал руу шилжихийг бид нар бол эсэргүүцэх байгаа. Хамгийн гол нь нээлттэй хуулийн хүрээнд бүх ажилчдаа оролцуулаад одоо энэ нэгэнтэл бид нар хөгжих гэж байгаа бол ажилчид гэдэг гол хүчнээ одоо сонсдог байх хэрэгтэй байгууллага удирдлага. Тэр төлөөлөл удирдах зөвлөлд орж ирж байгаа хүмүүсээ аль бие усаар танилцуулаад хүлээн зөвшөөрөгдсөн тэр ажилчдын төлөө юм хийх хүмүүс орж ирж хөгжил дэвшил явагднахаас биш одоо хаана хэн орсон мэддэхгүй юу хийж байгааг нь мэддэхгүй байвал энэ хөгжил биш. Энэ дээр л үйлдвэрч одоо өмнөх ер нь бол төлөөлөл удирдах зөвлөл рүү одоо дүүргийн эмнэлгүүд орох гэж байна. Тэгтэл дүүргийн эмнэлгүүд маань яг энэ одоо эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлийн энэ 21 оны 1 сарын 22-нд гарсан 03 тогтоол шийдвэр болвол зөвхөн одоо өндөр өртөгтэй мэс засал үйлчилгээ гэмтэл одоо хавдралуу чиглэсэн одоо тусламж үйлчилгээ энэ нь бол бас сайн тал ард иргэд маань энэ өндөр өртөгтэй төлж дийлэх чадваргүй байгаа учраас гэтэл одоо сая хуульч маань хэллээ бүх нийтэд хамаарах ёстой энэ эрүүл мэндийн даатгалын мөнгө гэдэг бол ард түмний өөрсдийнх нь мөнгө.
Тэгэхээр өөрсдийнх мөнгийг энэ бол одоо тэгж санд хуримтлагдаад байж идэг мөнгөш яг өрсөлдөлийн хувь хэмжээ одоо 50% нь байлаа гэхэд 50% нь жилдээ зарцуулагдаад ард иргэдтэй очиж явах ёстой мөнгө. Яг ялангуяа энэ сар тахлын хүнд үед эрүүл мэндийн салбар бол төр засгаас мөнгө өгөө цалин нэмээч ингээд байх биш. Ард иргэдийнхаа байгаа мөнгөийг бүгд нь тэнцүү хуваарлаж өгөх юм л зорилготой байх ёстой. Тэгэхээр буцаадын төлөөлөн удирдах зөвлөл гэдэг нэр томьёон дээр буцаад ормоор санагдлаа л да. Яг л төлөөлөн удирдах зөвлөл гэдэг бол манай салбарын хувьд бол шинэ зүйл. Ийм ч савлагч эмнэлгийн одоо ажилтнууд ингээ хоорондоо ярихдаа төлөөлөн удирдах зөвлөл гэдэг бол ийм хувийн байгууллагууд хувь нийлүүлээд те ингээд бол яг энэ байгууллага салбараа гэдэг юм уу тэр одоо байгууллага хөгжүүлэхийн тулд ямар бодлого барих уу гэж маш их нээлттэй тухайн ажилчдынхаа эрх ашгийг хамгаалахаар ажилдаг. За тэрний нэг нь бол бид нар мэдж байгаа тийм интермед эмнэлэг, гранд мед эмнэлэг бол яг компаниуд өөрсдөө бас Монгол улсдаа энэ эрүүл мэндийн салбарт шинэлэг үйлчилгээ, шинэлэг тоног төхөөрөмж гаргахаар маш их тийм эрчимтэй их гоё ажиллаж байгаа зүйл байна. Тэрийн ч бас нөгөө салбарын мэрэгчлэнүүд ойлгоод өндөр одоо нарийн мэрэгсэн хүмүүс бол илүү ийм хувийн хвшил рүү ажилд орох хандлага бол бүр ингээд илүү их урсгал нэгтчлээ л дээ. Тэгэхээр эндээс нэг хоёр асуултыг дахин тодруулах гэдэг. Өнөөдөр нөгөө төрийн өмчт гэдэг юм одоо энэ эмнэлгүүд те улсын одоо энэ эмнэлгүүд нь төлөөлөн удирдах зөвлөлтөй байгуулагдсанаа сая өөрөө ярианда хэлчлээ. Төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүд нь хэрвээ одоо байгууллагаасаа томилогдоогүй, байгууллагаасаа сонгогдоогүй бол бүх юм хаалттай болчлоо гэдэг асуудал өнөөдөр хурцаар яригадаад байна. Тэгвэл энэ гишүүдийг яаж одоо гишүүнээр одоо сонгон шалгаруулалт зарлж ийн гэж байгаа. Гэтэл байгууллага дотроо хуралдах ёстой юм уу? Энийг зохицуулах тийм хууль дүрмэн тодорхой болсон юм уу гэсэн нэг асуулт. За хоёрт нь болохоор өнөөдөр ингээд төлөөлөн удирдахтаа зөвлөлтөө болсноороо сайн талууд бол ажиглагдах юм шиг байгаа юм те. Эмчийг авах уу, сувлагч авах уу, хэнийг ажилд авах уу, хэнийг яаж цалинжуулах уу гэтэл сая та бүхний ярианаас нөгөө даатгалаар нь санхүүжнэ гिचгсэн. Гэтэл эрүүл мэндийн салбарын ажилтан чинь зөвхөн гардан ажил хийдэггүй, хүмүүс боловсрал олгодог, оюуны том бүтээл хийдэг, наазах нь маш энгийн сувлагчийн үйлдэлүүд хүртэл энд нь хэр тусгагдсан болоо гэсэн маргаан мэтгэлцэн л энэ эмнэлгийн байгууллагуудад өнөөдөр өрнөд байна л та. Тэгээ өнөөдрийн бидний гол яриа бол ард иргэдэд энэ эрүүл мэндийн салбар гэдэг бол маш ойр байх ёстой учраас эмнэлэг дээр юу болж байгаа гэдгээл илүү яриулахаар л хоёр одоо зочноо урьсан байгаа. Тэгээ энэ дээр нэмж тайлбар хэлвэл. Тэгэхээр яг энэ төлөөлөл удирдах зөвлөл байгуулагдах энэ бол нээлттэй хурлаа хийх ёстой. Яг тэгвэл энэ байгууллагын цаашдын одоо хөгжил дэвшил, хүн ардын эрүүл мэнд амь насыг хамгаалах энэ асуудал яригдж байгаа учраас тэгэхээр өмнө одоо шилжсэн 3 байгууллага бол зарим зүгээр өөр хурал хийгээл хүмүүсээ оруулж ирэл тэрэн дээр нэг 2-3 хүн сонгоод ингээд хийцэн гэж ярьж байгаа байхгүй юу. Тэгэхээр үйлдвэрчний гол барьж байгаа бодлого чиглэл бол ер нь шудраг үнэний төлөө дийлэнх олон ажилчдын одоо эрх ашгийг хамгаалсан байгууллага учраас энэ бие даасан байдал руу ороод төлөөлөл удирдах зөвлөл байгуулагдсанараа хэдий ингээд одоо тухайн байгууллагын удирдлагууд менежментээ хийгээд хүнээ сонгоод эмч нарийн мэргэжлийн эмчнэрээ сонгоод авсан ч гэсэн одоо тэнд бас ажилчдын эрх ашиг ялангуяа одоо туслах ажилчид, үйлчилгээний ажилчид, бусад мэргэжлийн ажилчид бол орон тооны цамхтгалд орох одоо ер нь бол энэ дэрж байгаа гомдлоос харахад бол байгууллага ажил олгогч нар одоо энэ бие даасан байдал руу шилжээгүй байхад та нар энэ нөхцөлд тэнцэж ажиллаж чадахгүй бол одоо явж болно. Дараагийн хүмүүс бэлэн байна. Тэгэхээр энэ одоо бие даасан байдал руу шилжих юм бол өшөөж ажилтны эрх ашиг хондогдох ийм асуудал руу орох юм уу гэсэн юм. Хуулийн талаас нь тайлбарлах. Төлөөлөн удирдах зөвлөл буюу эмнэлэг нөгөө бие даасан байдал гэдэг өөртөө дотоод журмаа гаргаад гэрээгээр хүмүүстэй ажиллаад эхлэхээр тэнд нэг илүү зардал гаргахгүй тулд тэр эмнэлгийн байгууллагын туслах ажилчдыг бол гэрээлэгч байгууллагуудтай хийчин. Тэгэхээр тэнд ажиллаж байгаа одоо нэг инженер техникийн ажилчид байгаа, хариуцлагын ажилчид байна, асрах суулгч нар байна. Тэгээд нөгөө жолооч нар гэдэг ингээд туслах ажилчид гэдэг байгаа нэг ер нь 70% эмнэлгийн үйл ажиллагааг авч удаа 70% юмар хүмүүс маань
гэрээлэгч байгууллагуудтай гэрээ хийгээд за манайхыг туслан гүйцэтгэж ингэж ажиллаа гэд мөнгө өгөөд ажлаа хийлгдэг болоод эхлэх тийм боломж бүрдэнэ. Тэгэхээр нөгөө эмнэлгүүд маань өөртөө ашигтай зардлага гаргадаг бид төлбөрөө төлөөд үйл ажиллагаа явуулдаг өөр компанитай гэрээ хийцээ гэд нэгдүгээр хариуцлагаас өөртөө сухтаж өөртөө үйл ажиллагааг сайжруулж байгаа юм шиг мөртлөө нөгөө талдаа ажлагчдынхаа дээрэс нь тэр стандартын дагуу бэлтгэгдсэн эмч мэрэгчлэтнүүд тэр бусад хүмүүсийг дур мэдэн ажлаас халах, хөндрүүлэх, шагнал урамшуул, цалин урамшуул тэтгэврт гарах нөхцөл болцоонуудыг хязгаарлах тийм их сурч бүрдэж байгаа. Тэгэхээр нөгөө хүмүүсийн эрх зөрчилдөд ирэхлээр манайхтай хамаагүй гэрэлж байгууллагын ажилтан гэхэлэр гэрэлж байгууллага бол аль болохоор залуу гэдэг юм аль болохоор хөнгөн шуурхай удаан жил ажиллаагүй хүмүүсийг аваад ажиллаа хийх л гол. Нэг залуу хүнээр одоо их ажил хийх юм бол илүү гэдэг утгаараа тэнд нэг олон жил ажилласан хүмүүст маань бас их одоо хөдөлмөрийн хууль зөрчигдөж эхэлнэ. Ажлын байрны докторгүй байдал бий болж эхэлнэ. Дээрээс нь тэтгэврт тэтгэмж буюу урамшуул байхгүй болно. Тэтгэврт гарахтаа хүртэл мөнгө бодуулахад одоо баг бодуулах шиг юм уу. Ер нь бол эрх зүйн хувьд нь бол асуудлууд маш их үүснэ. Үүнийг дагаад хувийн байгууллагууд дээр эрх ашгийг хамгаалах хөдөлмөрийн хууль үйлчлэхгүй болно. Ягаад гэвэл дотоод журам буюу одоо өөрсдийнхөө дагц бүрдэж байгаа журам дээр тэр хүмүүстэй гэрээ хийгээд байгаа учраас үйлдвэрчин хамгаалж чадахгүй. Ягаад гэвэл тэр хүн үйлдвэрчний гишүүн байлаагаад их хамгаалах гэхээр манайх өөрсдөө хувийн байгууллага бид нар өнөөдөр энэ хүмүүсийн салин өгөхийн тулд бид нар гэрэл байгууллагаар туслан гүйцэтгэж ажилладаг. Тэнд хэн ажиллаж байгаа нь бол бидэрт одоогор хамаагүй болцсон. Бид нар бол үйлчлэгээнийхээ чанарыг сайжруулж байна. Олон хүнд үйлчлэхийн төлөө ажиллаж байна. Одоо ашигын төлөө үйл ажиллагаа явуулж байгаа учраас манай дотоод асуудал та нар бити оролцоорой гэсэн байдлаар хандж эхэлнэ. Тэгэхээр энэ дээр бол одоо олон улсын стандарт гэдэг юм уу те. Дээрээс нь улсын тусламж үйлчлэгээний үйлчлэг үзүүлэх тийм боломжууд бол хүртэл өөрсдөө хязгаарлагдаж байгаа. Өнөөдөр ингээд бид нар хувийн эмнэлгүүд дээр сайн тал байгаа. Тэгээд сул талуудч байна гэж ярьж байна л да. Тэгэхээр нөгөө талаасаа би нэг зүйлийг хэлэх гээд байна. Өнөөдөр хувийн байгууллагуудтай ингээд бас зарим зүйлээр хамтарч ажиллаад ялангуяа харилцаа хандлага, хүний нөөцийн мэрэгчлэнүүдийн чадамжаар ингээд ажиллаж хахад нэгэнт та манай эмнэлэг дээр гэдэг нь манай байгууллага дээр одоо мэрэгжил мэдлэгээ дээшлүүлдэггүй зан аашийн хувьд доголдолтой ийм бол одоо энд бол ажиллах боломжгүй гэдэг асуудал яригдж байна л да. Өөрөөр хэлбэл зах зээл өөрөө бас тэр хүнийг бас ингээд өөрчлөөд эхлэх гээд байна. Тэгэхээр зүгээр улсын буюу төрийн байгууллагад ажиллаж байгаа үед бол ийм нэг юм анзаарагдаад байдаг л алдаа гаргасан ч гэсэндээ нэг алдаанаас болоод өнөөдөр манай салбарын маш олон одоо чадварлаг эмч мэрэгчлэн нэр хүндээс алдагдаад байгаа нэг л хүний алдаанаас. Тэгэхээр би нөгөө сайн талаас нь харах гээд байна л да. Өнөөдөр энэ төлөөлөн удирдах зөвлөлд байгуулагдчихгонгууд яг тэнд чадварлаг ажиллах, яг өөрийнхөө ажиллаж чадах хүмүүст нь үлдээд магадгүй одоо өөрийгөө хөгжүүлдэггүй, өөрчилдэггүй тэр салбар дотроо дандаа ямиг сөргөөр ярьдаг энэ хүмүүс нь 80-даа ингээд хасагдаад эхлэх ийм нэг зүйл харагдаад байна. Тэгэхээр та бүхний ярианаас бид энэ бэлтгэл ажил хийгдэх ёстой юм биш үү гэдэг дээр л илүү анхаарал хандуулад байна уу? Ер нь бол хувийн эмнэлэг байгуулад өөрсдөө эрсдлээ дагаад одоо төлбөртэй тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа энэ байдлыг бол бид нэр ерөөсө буруу шахаагүй, эсэргүүцээгүй. Тэр хувийн эмнэлэг бол өөрсдөө ямар хүмүүс ажиллуулах уу, яаж ажиллуулах уу, ямар үйлчлэг үзүүлэх үү тэр ашигтай зүйлүүдийг хувийн эмнэлгүүд өөрсдөө хийж байгаа. Төрийн эмнэлгүүдийг удирдах зөвлөлтөй болоод төрийн объект, төрийн ажилчдыг тэр чигээр нь удирдах зөвлөлтөй болгоно гэдэг байгаа маань өөрөө нэгдүгээрт бодлого зохицуулалт хууль нь өөрөө байхгүй байгаас ийм асуудал гарч байгаа. Улсын эмнэлгүүд дээр яагаад ажиллаж чадахгүй гэдэг юм уу, мэрэгчлэрээ болохгүй гэдэг юм уу, тэр эмч сувдагчийн хоорондын харилцаа. Тэр сувдагч хэддгээр зэрэгтэй ямар үйлдэлүүдийг хийх ёстой гэдэг тэр журмаа дагаж байдаг л байх. Тэгээд дагаж мөрддөг. Асрагч нь хэддгээр зэрэгтэй ямар хүмүүс байх юм, ямар үйл ажиллагаа явуулдгийг тэр хүмүүс хийх ёстой ажлуудаа хийгээд явдаг байх юм бол тэр чинь 2 жилдээ нэг удаа ч юм уу жилдээ нэг удаа тэр шалгалтаа өгөөд тэнцэхгүй гэдэг асуудлуудаа эмнэлгийн байгууллага нь өөрсдөө тэр хүний нөөцтэй одоо ерөнхийдөө асуудал ихсэн орлогчтой юм тэднийг болс хүчнийх асуудлыг ингээд өөрсдөө бүрдүүлэх хянаад нөгөө хүмүүсийн ажлын чадварыг үнэлдэг байх юм бол тэрэн дээр цалин хөлсийн асуудалч яригдана нөгөө хүмүүсийн доктортой ажиллах асуудалч яригдана. Энэ бол тэр байгууллагуудыг ажиллаж байгаа удирдлагууд нь тэр
хүмүүсийн хоорондын харилцаануудыг тэр дагж мөрдөх журмуудыг хэрэгжүүлэхгүй байгаа. Хооронд нь харилцаж байгаа хүмүүс нь өөрсдийнхөө ажлыг мэдэхгүй. Эсвэл одоо нэг орон тоон дээр олон хүний ажлыг хийдэг ч юм уу тийм бухимдалтай байгаад хоорондын зохицуултууд нь хуульчилж өгдөг юм уу? Хуульчсан байгаагаа хэрэгжүүлэхгүй байгаагаас улсын эмнэлгүүдийн нэр хүнд унж байгаа. Энд дээр нэмээд хэлэхэд ер нь бол хувийн эмнэлэг, улсын эмнэлгийн ялгаа гэхлээр одоо ажлын орчин нөхцөл, барилга байшин, тоног төхөөрөмж, одоо ажлын ачаал ирж үйлчлүүлж байгаа хүмүүсийн энэ байдлаас бас харьцангуй ялгартай байгаа. Тэгэхээр нөгөө хувийн эмнэлгүүдийн одоо би сайн талыг хэлэхэд бол одоо орчин нөхцөл, одоо дэлхийн түвшинд төрсэн тоног төхөөрөмж, энэ байдлууд тэгээд цөөхөн хүн үзэж байгаа. Жишээлбэл өдөрт хувийн эмнэлгийн нэг эмч 10 хүн үзэхэд улсын эмнэлгийн одоо эмч зөвлөгч 50-60 энэ бол бүр багтаа энэс нэмэгдэн. Тэгэхээр энэ одоо харьцангуй одоо ялгаатай байдлаасаа болоод нөгөө харьцаа хандлагын дараагийн хүнээ үүсгэх гэж яардаг ч юм уу. Түүнээс биш одоо тангараг өргөсөн эрүүл мэндийн салбарын хүн амтынхаа эрүүл мэнд амь насыг хариуцж байгаа нь бол хувийн эмнэлэгт ажилласан сайхан зантай улсын эмнэлэгт ажилласан одоо муухай байх алгүй. Яг л нэг стандарт чиг шугамл барьж ажиллах ёстой. Тэгээд яг хөө энэ харьцангуй үйлчлүүлэгчийн зүгээс ч асуудал гардаг, одоо ажилтны зүгээс бүгд 100% сайн ажиллаж байгаа гэж хэлэхгүй. Энэ дээр бол хувь хүн өөрөө өөрийгөө хөгжүүлэх, өөрийнхөө харьцаа хандлагыг засах байнга анхаарч ажиллах ёстой. Яагаад өнөөдөр эрүүл мэндийн даатгалын сан буюу улсын төсвөөс санхүүжилтийг тэгш хуваарлахгүй байгаагаас болж төвлөрөл үүсгэдэг үү, улсын төв эмнэлгүүд дээр ачаал үүсгэдэг үү гэдгийг жоохон тайлбарлах. Орон нутгийн эмнэлгийн эмчнэр ачаал багтай. Улсын том эмнэлгийн одоо эмчнэр болохоор ачаал ихтэй. Нэг хүн одоо нэг 50 60 хүн үздэг ч юм уу, 80 хүн үздэг ч юм уу. Тэгээд дээрээс нь цалин хүнс багтай гэдэг хөдөлмөрийн үнэлэмж багтай байгаа нь өөрөө нэг санхүүжилт өгч байгаа механизм нь зохицуулалт нь тэр хүмүүсийг тэгш ажиллах боломжийг бүрдүүлэхгүй байна. Яагаад эрүүл мэндийн даатгалын хуулийг тэгш үйлчлэгээ үзүүлэх тийм боломжоор хангах гэдэг юм бэ гэхээр Улаанбаатар хотын том эмнэлгүүд дээр байгаа тоног төхөөрөмжүүдийг тэрэнд таарсан одоо эмнэлгийн эмчнэрийн чадамжийг нь сайжруулчаад орон нутгад нь тусламж үйлчлэгээ үзүүлдэг болгох нь даатгалын газрын санхүүжилтийн гол хөшөөрөг байхгүй. Тоног төхөөрөмжийг авч өгөөд эмнэлгийн ажилчдыг чадваржуулаад өргөдгөл тэр удаан хугацааны төлөвлөлт тэр байшингуудыг энэ даатгалын сангаас санхүүжүүлдэг болоод ингэчүүл Улаанбаатар руу хүмүүс ирж олжлохгүй нэгдүгээр. Тэгэхээр ямар үйлчлэгээнүүд дээр гээд нарийн мэргэжлийн үйлчлэгээ биш л бол орон нутгууд бүгдээрээ тэгшхэн үйлчлэгээ үзүүлдэг даатгалын сангаас тэр хүмүүст санхүүжилтийг нь тэр эмнэлгүүдэд нөгөөдөг болчвол тэр хүмүүсийн шилжилт хөдөлгөөн буюу өөрсдөөс нь хувь хүмүүсээс гарч байгаа зардал нь багасаад эмнэлгүүд дээрээ тусламж үйлчлэгээ авдаг болно. Тэр зохицуултыг нь Улаанбаатар хот руу хөвдрүүлээд байгаа болохоор том эмнэлгүүдүүд хөвдрүүлээд санхүүжилтийг өгөөд байгаа болохоор орон нутгийн эмнэлгүүд өөрсдөө нэгдүгээрт эмийн санхүүжилтанд жилдээ 300 сая төгрөг өгдлөө гэж бодоход тэр эмийнх нь үнэ өсөнгүүт нь тоошрох гэж багасчдаг. Тэгэхээр орон нутгийн эмнэлгүүд хүссэн хүсээгүй нөгөө хүмүүсээ Улаанбаатар явуулахаас өөрөө голдог. Тэгэхээр санхүүжилтийг яаж шийдэж байгаа вэ? Хуулийн зохицуулалт нь ямар шүү вэ? Хүмүүс адилхан тэгш хүртээмжтэй үйлчлэг үзүүлэх тийм бололцоогоор хангаж чадаагүй гэж бүх хүмүүсийг удар зөвлөлтөй болгож хувьчилснараа тэр хүмүүс удирдна. Хүмүүс нь тэр үйл ажиллагаагаараа сайжруулна гэдэг нь болохоор өөрөө хоёр эсрэг юм байхгүй. Нэг талдаа салбарын хүний нөөц цаашаа явах бодлого нь тэр чигээр алдагдана. Нэг хэсэгхэн эмнэлгүүд нь болохоор ашигын төлөө хөөцөлтөд яг олон хүнтэй ачаал ихтэй даатгалын сангаас байнга санхүүжээд үлдэн л дээ. Тэгэхдээ тусламж үйлчлэгээ авч байгаа нийт иргэд маань өөрсдөө төлбөртэй байхгүй бол одоо мөнгө төлөхгүй бол үхээ гэсэн тийм зарчим руу орох гэж байгаа гэдэг одоо муугаар бол айгүй тийм муухай хэлжихэд илүүдэхгүй болчихж байгаа. Нөгөө талаас одоо ингээд нийгэм маш их өөрчлөлт орчлоо штэ. Ганцхан Монгол улсад биш энэ эрүүл мэндтэй холбоотой дэлхийд дахна энэ цар тахлын үед эрүүл мэндийн салбараа их өөрөөр өөрчлөж хөгжүүлэх ёстойг бол дэлхийн олон улс орнуудын зарим жишээ харуулад байна л да. Урд нь болохоор мэдээ тоног төхөөрөмж өндөр түвшинд одоо бий болгох гэдэг юм эмч мэрэгч
хөгжлөний бэлтгэх гэжээтэл өнөөдөр чинь баг имлэгээр бити ороо тий. Ер нь бол аль болохоор одоо ариун цэврийн дэглэм гэдэг юм уу, эрүүл мэндтэй хариуцлагатай ханд имлэг гэдэг бол тодорхой хувьд л туслая шүү гэдэг энэ ойлголт өнөөдөр ард иргэдийн донд нэлээд сайн хүрсэн байх гэж бодож байна. Гэтэл та хэдийн ярианаас болохоор нөгөө өвчлүүлэхгүй байх талаас нь гэхээсээ илүү дандаа өндөр өртөгтэй байдлаар санхүүжнэ гэчихээр энэ нөгөө хэрэгцээ яг өнөөгийн байдал хоёр нь алдагдаад ам. Гэхдээ хүмүүс ярьдаг л да энийг бас нөгөө Монгол оронд маш их архаг өвчтөй хүн бий болцсон. Өнөөдөр эрүүл мэндийн боловсрал олгоогүйгээс ард иргэд нь өвцөн айнаал хүндэрсэн айнаа эмнэлэг твдэж байгаа учраас өнөөдөр эмнэлэг байгуулах нь зүүн хэрэг гэж ярьж байгаа хүмүүс байна. Гэхдээ залуу үеийг ингээ харахаар маш их өөртөө анхаарал хандуулад ирсэн учраас бид нар зөвхөн өнөө маргаашийн энэ одоо хувьд шилжих гэдэг юм уу би даасан гэхээс илүү алсын хараа ямар харагдаад байна. Одоо бол мэдээж урьдчилан сэргийлэх үзлэгт бол нөгөө заавалч гоорох ёстой тийм үзлэгийг үн төлбөргүй хийнэ гэдэг нь иргэдэд бас их нааштай зүйл харагдаад байна л да. Тэгэхээр яг өнөөгийн хэрэгцээ нь яг одоогийн энэ нөгөө өндөр өртөгтэй гэдэгтээ яг одоо хагалгаа илүү их хийж байгаа юм уу, мис засал хийж байгаа үед л илүү ашиг олох юм шиг л ингэ сонсогдоод байгаа байхгүй юу? Энэ дээр тайлбар хийвэл. За нэг юун дүүргийн эмнэлэг одоо өрхийн эрүүл мэндийн төвд бид нар өнөөдөр яагаад энэ эмнэлгийн бие даасан байдлыг түр хойшлуулж ихээр яг нэг гараанаас сэр өрсөлдөх гэж байгаа зах зээлд одоо хөгжил дэвшлээ авч явах гэж байгаа болвол одоо ард иргэд маань маш сайн ойлгож байгаа. Ард иргэдийн маань бараг 70-80% нь өрхийн эрүүл мэндийн төв, дүүргийн эрүүл мэндийн төвд үйлчлүүлдэг. Энэ үйлчилгээ үзүүлж байгаа байгууллагууд маань ажлын орчин нөхцөл маш хүнд зориултын биш. Одоо дүүргийн эмнэлгүүд зориултын биш барилга байшинд одоо нэг өөрөө тасалгаанд бараг 4-5-аас үйлчлүүлэгч нэмээд 6-7 8 хүний дэргэд болвол одоо нэг өвчлөлийн нууцлал тэгээд өвчин шанал завиураа хийлэх энэ байдал бол хүний эрх зөрчигдөд энэ дээр бол бид нар бас үйлдвэрчний холбооноос одоо хүний эрхийн үндэсний комиссийн одоо хамтарч маш олон судалгаа шинжилгээний одоо хэлцүүлэг ярилцлага хийсэн. Энэ бол засгийн газар эрүүл мэндийн яам зөвлөмж явуулсан. Одоо ч дахиад явуулах гэж байна. Тэгэхээр энэ байдлууд бодит байдлууд ард иргэд маань ядаж нэг тавтаа орчинд очиод одоо өөрчлөлтөө үзүүлж байгаа эмчнэр нь өндөр ур чадвартай, харьцаа хандлага сайтай маш сайхан юм үйлчилгээг л ахуулахын тулд одоо эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгийг одоо тэгшүртэмжтэй л үйлчлэх тал дээр нь хуулийн зохицуулж өгөөч л гэсэн ийм санал төвшүүлээд л энийг одоо дараа дэшээ ингээл альбан бичиг мэдэгдэл юмар ингээл явуулаад байгаа юм. Тэгэхээр энэ хэрэг биелэгдээд ирэх юм бол 3 сая 300 мянган хүн ам маань ер нь өвцөө хойно биш хавдрын одоо эцсийн шатанд очиод баг одоо маш хүнд үед нь бид нар тусламж үйлчилгээ үзүүлэх биш тэр хавдраас өршлөн сэргийлэх альва нэг өвчин хүндрэхээс одоо Монгол хүний одоо үн цэнийг нэмэгдүүлж эрүүл байх тал дээр нь л анхаарал гэсэн бодолтой. Хууль эрх зүйн орчин ягаад өөрчлөгдөх вэ гэдэг шаардлага гараад байгаа юм бэ гэхээр эмнэлгийн тусламж үйлчилгээ буюу тусламж үйлчилгээний хамгийн эцсийн шат нь хагалгаа. Тэгэхээр хамгийн эцсийн шатн дээр ягаад үйлчлэгээ үзүүлэх гээд байгаа юм бэ? Тэрэн дээр ягаад санхүүжил өгөх гээд байгаа юм бэ? Энэ маань өөрөө эрүүл мэндийн даатгалын сангийн мөнгөний зарцуулалтанд буруу юм а гэдгийг л бид нэр өнөөдөр өөрчлөх гээд байна. Зөвхөн эмнэлгийн тусламж үйлчлэгээ үзүүлснээрээ эрүүл мэнд сайхан болчихдог юм биш. Тэр чинь нийгмийн эрүүл мэндийнхэн эрүүл мэндийн даатгалын санг газартайгаа уг нь хамтарч ажиллах хэрэгтэй. Яавал зөв хооллох хэрэгтэй. Яавал өөртөө одоо эко хоол хүнс хэрэглэх үү? Яавал өнгө будаггүй хувцс өнөр биентэй хэрэгтэй зүйлийг хэрэглэх үү? Би яаж эрүүл мэндийн боловсралтай байх уу гэдэг зүйлийг нийгмийн эрүүл мэндийн байгууллага даатгалын сан хоёр хамтарч ээж тэр орчныг нь тэр хүмүүсийн хэрэгжилж байгаа хэрэглээг нь тэр хүмүүсийн урьдчилан сэргийлэх одоо үйлчлэгийг нь тэр эмнэлгийн тусламж үйлчлэгээ үзүүлж байгаа хүмүүст өгч байгаа тэр санхүүжилтийг нь зөв горилдороход нь оруулахын тулд хуулийг нь батлуулах гэдэг. Яагаад улсын эмнэлэгт ажиллаж байгаа хүмүүс нь заавал давхар ажил хийх ёстой юм. Тэр улсын эмнэлэгт ажиллаж байгаа хүмүүс тэр эмчнэр 5 сая төгрөгийн цалин авч болно шүү дээ. Гүйцэтгэлээрээ цалинжиж байгаа гэдэг юм маань бол өөрөө гүйцэтгэлээрээ биш. Тэр тухайн сум дүүрэг хот орон нутагт ямар ч хэмжээний өвчлүүдийг гаргахгүй байна вэ? Нийгмийн даатгал буюу төсвөөс эрүүл мэндийн даатгалын сангаас ямар ч хэмжээний мөнгө гаргах байсан зүйлийг танах хэмнэн чадваа гэдэг дээр нь тэр хүмүүсийг оромшуулж айлхаар өвчлөлгүй байлгаад тэр хүмүүсийн хөдөлмөр эрхлэх боломж амьдралын чанарыг сайжруулахын тулд засгийн газар өөрөө төлөвлөгөө гаргаж ажиллах хэрэгтэй. Тэрнээс биш
нэг хэсэг эмдгүүдийг нэг эмчнэр удирддаг, удирсан үйлдэлтэй болсноор Монголын эрүүл мэндийн өрөөдөр сайжирчихгүй. Тогтолцоонд хуулийн дээрээ хуулийг нь өөрчилж зөв болгохгүй бол өнөөдөр эрүүл мэндээр бизнес хийгээд одоо улс нь ядуураад дээрээс нь нөгөө эмнэлгийн тусламжийн үйлчлэгийг нь төвлөрөөд тэгээд тэгш хүртээмжтэй ажиллах нөхцөл байхгүй. Эмнэлгийн ажилчдын нэр хүнд нь өөрсдөө унаад байгаа. Тэр байгууллагад ажиллаж байгаа хүмүүс нь адилхан тэгш үйлчлэгээ үзүүлж болохгүй. Чадваргүй болчиход байгаа. 56 мянган хүн одоо эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа гэсэн тийм хэдэн одоо 10-аад мянган энэ 3 дугаар шатлалын эмнэлэгт ажиллаж байгаа хүмүүсээс бусд байгууллагын 40 мянган хүн баг юу яана. Одоо удирдах зөвлөлтөй болоод эмнэлгүүд менежмент хөгжил хийж байгаа нэртэй хүмүүс аажимда цомгогдож дампуурч байгаа. Энэ бол үндэсний гамшиг болно гэсэн үг. Энэ дээр одоо манай өнөөдрийн нэвтрүүлэгт бас их хариуцлагатай ажлыг гэдэг юм уу олон нийтээс ирж байгаа санал хүсэлтийг авдаг ийм байгууллагын төлөөлөл удирдах одоо тэргүүн ирсэн байна л да. Одоо эрүүл мэндийн даатгалын хяналт төрийн бас байгууллагын тэргүүн гэхээр өөрөө бол маш олон ярилцлагуудыг чинь үзэж байла. Тэгэхээр та хоёрт хоёуланд нь асуулт асуух гэдэг юм л да. За ариуна дарга дээр бол Монголын эрүүл мэндийн ажилтны бүхэл одоо салбарын мэрэгчлэн ажилтнууд хөдөлмөрийн эрхэн зөрчигдсөн, цалин хөөс өгөхгүй, одоо энэ ковид үеэр нөгөө өвдсөн эмч сувлагчийн асуудал илүү цагаар маш олон гомдол санал ирдэг баг. Тэгэхээр та хоёр маань ийм хариуцлагатай бас ийм олон хүмүүсийн санал хүсэлтийн өмнөөс энэ нэвтрүүлэгт оролцож байгаа учраас яг энэ эрүүл мэндийн даатгалын одоо энэ хууль дүрмийг баталсан гэдэг юм уу, энэ үндэсний зөвлөлд нь гэдэг юм уу, эрүүл мэндийн яамд нь тодорхой хэмжээгээр одоо асуудал дэвшүүлж байсан уу? Хэрвээ одоо дэвшүүлж байсан бол яг тэрнээсээ бас жишээ дурдаач. Хоёрдугаарт яг энэ байгууллагуудад одоо яг ийм юм хэрэгтэй байна гэвэл юунд санал олгох вэ? Одоо бид чинь зөвхөн нэг шүмжлийн үүднээс бол харах ёсгүй тий. Альва байгуулгын болохгүй байгаа юмыг олон нийтийн өмнөөс санал хүсэлтэд ингээд телевизийн нэвтрүүлгээр дамжуулж бас олныг эргцүүлэх бодох энэ бол зөвхөн хитгэн хүний асуудал биш юм шүү. Энэ бол Монгол улс одоо оршихуй сошхуудаач холбоотой асуудал учраас л бас ийм асуултыг тавьж байна. За Монголын одоо эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний холбоо нь эрүүл мэндийн яам одоо хувийн хвшлийн эрүүл мэндийн байгууллагуудын нэг одоо нэгдсэн холбоотой хамтарсан улсын одоо салбарын хэлэлцээр хийдэг. Энэ хэлэлцээр дээр бол яг энэ эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа энэ чимлэгийн мэргэжилтийн ажилтнуудынхаа одоо хөдөлмөрлөх эрхийн хөндсөн цалин өстэй холбоотой бүх заал зүйлүүдийг оруулсан ийм арга хэмжээ жил болгон одоо жилийн эхний одоо 1-р улирлал 1 сар дүгнэж явдаг ийм хэлэлцээр маань одоо өнөөдөр ихэд дүгнэгдээгүй байж байна. Одоо бараг хагас жил болчиход байна. Тэгэхээр эрүүл мэндийн яам одоо түрүүн хэллээ шүү дээ. Одоо Монгол улсын ер нь улсын стратегийн том одоо бодлогын ийм салбар, онцлог салбар байгаад байхад салбарынхаа хэлэлцээрийг хийж тэр одоо олон мянган эмч эмнэлгийн ажилчдын эрх ашигыг хамгаалсан энэ хэлэлцээрээ хийгээгүй байгаа нь өнөөдөр бол энэ салбар руу бас яаж яам маань мэрэгжлийн бодлого боловсруулж байгаа яам маань яаж анхаарч байгаа нь бол ойлгомжтой байна л да. Тэгэхээр бид нар бол удаа дараа нөхцөл байдал ийм гомдол санал ирж байна. Энийг өөрчилчихье, нийгэм засчихье. Эмнэлгүүд дээр ийм тулгамцсан асуудал гараад байна. Энийг бодлогын төвшөнд ингэж үйлдвэрчин бол яг зүгээр хөдөлмөрлөх эрх ашиг одоо ажилчдын гол одоо төлөөлөл болсон байгууллага болохоос биш яг ажил болгочийн ажил руу ингээд шууд юмын заадаг бодлого боловсруулж байгаа байгууллагынхаа одоо асуудлыг шийддэг байгууллага биш хөндлөнгийн тусалцаа үзүүлж одоо болж байгаа болохгүй байгаа асуудлыг л дэвшүүлдэг ийм байгууллага учраас одоо уг нь бидний үгийг сонсоод энэ салбар дотор маань болж байгаа асуудлуудыг дор дорн шийдэд явчих юм бол ингэж хүндэрч ийм хүнд байдалд орж сайжлах юм бол энэ 300 мянган хүний одоо амнаас эрүүл мэнд ийм маш их хөгжлөлтөө ийм одоо амьдралын чанар одоо мөн ийм байх ёсгүй юм байна. Тэгэхээр энэ дээр бол одоо хаана анхаарч бас бие биендээ шүүмжийг ажил төрөл сайжруулах шүүмжийг хүлээж авдаг хамтарч ажиллаас сандаа сэлддэг. Одоо өнөөдрийн байдлаар би бол Монгол эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний холбоо эрүүл мэндийн яамны сайдын зөвлөлд бас байдаг л та. Тэгэхээр одоо яам дээр болж байгаа
ажил төрөл юу болж байгаа, ямар бодлого шийдвэр одоо барьж байгаа надад бол өнөөдрийн байдлаар мэдгдсэн юм алга, хурал цуглаанд оролцсон юм алга. Тэгэхээр бид нар хоорондын уялдаа холбоо маш муу байна л гэж хэлэх байна. Нийт ард иргэд маань энийг бас ойлгох хэрэгтэй. Ер нь бол бас ард иргэдийн оролцоо нэлээд сайн байж ээж, хууль эрхийн мэдлэг сайн байж ээж бидний улс орны хөгжил, хувь хүн иргэн та өөрөө эрүүл мэндэд яаж анхаарах вэ? Хууль дүрм нь яаж вэ? Танд одоо үйлчлэх энэ болж гэнэ үү, болохгүй байна уу? Энийг бол ард иргэд маань маш сайн судалж одоо бид нартай хамтарч ажиллах нь л одоо чухал юм аа л гэдгийг хэлмээр. Манай байгууллага бол төрийн бус байгууллага. Ер нь бол ямар нэгэн одоо нотлох баримтгүй гэх юм уу судалгаагүй юм ярьж болохгүй. Судалгаа хийгээ тэрийг танилцуулах шаардлагатай. Тэрийг ямар үндслэлээр дэвшүүлэх вэ гэдгийг бол бид нэр судалж байгаа. Одоо зохих байгууллагуудад ханддаг. Ямар ч хариу авч байгаагүй. 2015 онд 6 сард байгуулагдсан. Тэрнээс хойш 2 жил Монгол улсын бүх эмнэлгүүдээр, орон нутгийн эмнэлгүүдээр би өөрөө явж судалгаа хийж үзсэн. Орон нутгийн нөхцөл байдлуудыг танилцсан. Азийн хөгжлийн банкын санхүүжилтээр санхүүжиж байгаа дэр төслүүдийг үнэхээр яг хэрэгцээтэй юм уу, хэрэгцээгүй юм уу зөвхөн тухайн нэг тоног төхөөрөмж тавингуудаа ажлын байрыг нь өөрчлөөд нэг хэдэн тоног төхөөрөмж тавиад засвар хийждэг юм уу. Тэгээ тэрийг болохоор үйлчлэгэнд нь ямар байдлаар нөлөөлөх юм гэдгийг эхэлж судалж явж ирсэн л да. Тэгээд 2017 он 18 онуудад Булган аймгийн нэгдсэн эмнэлгийг сонгож аваад ерөөсөө жишг эмнэлэг гэдэг бол орон нутгийн эмнэлгүүд орон нутгад эмнэлэг тусламж үйлчилгээгээ бол сайжруулах, орон нутгад үйлчлэгээ үзүүлэх хэрэгтэй байна. Ингэжээж жишг эмнэлгийг бүртгэлийн барилгыг бариад жишг эмнэлэг бий болсноор хөдөө орон нутгад ажиллаж амьдарч байгаа хүмүүс бол боловсрол эрүүл мэнд хоёр нь тэндээ хангагдах юм бол эрүүл амьдрах тийм нөхцөл болцоо байгаа. Амьдралын чанар сайжрах болцоо байгаа. Заавал Улаанбаатар хот руу одоо санхүүжилтийг эмнэлгүүд рүү өгөхгүй болохоор хүмүүс хүссэн хүсээг Улаанбаатар хот руу явж байна л та. Тэгэхээр даатгалын тухай хуулийг яагаад өөрчлөх гэдэг юм бэ гэхээр орон нутгуудад санхүүжилтийг өгдөг бол тэр санхүүжилтийн шимтгэл төлж байгаа орон нутгийн иргэд нь тэндээ өөртөөсөө дахиж нэмэлт зардал гаргахгүйгээр тэндээ үйлчлэгийг авдаг бол доор хаяж даралтны юм зүрх судасны ямиг орон нутгийн өвчтнүүд ч гэсэндээ авахтаа даатгалын сангаас 25-аас дээш жил татвар төлсөн бол үн төлбөргүй авдаг юм болох боломжууд нь байгаа. 3 тэрбумаар тэрбум төгрөгөөр ингээд олон улсаас аваад ирэх хэвээр боломжтой юмыг 20 тэрбум төгрөгөөр эрдэнэ даалгын сан эмнэлгүүдэд хөнгөлт нэрээр өгч ийсэн. Тэгэхээр яагаад иргэдийн одоо даатгалын шимтгэлийн мөнгийг буруу юм зарцуулдаг юм бэ? Энийг зөв зохицуулах хэрэгтэй байна гэдэг бид нар хууль эрх зүйн орчинд нь өөрчлөлт хийхийн тулд судалгааг нь хийгээд яваад байгаа юм аа. Энэ эрүүл мэндийг урьдчилан сэргийлэх гэдэг бол өөрөө эмнэлгийн тусламж үйлчлэгийнхээ урталт нь байдаг. Энэ даатгалын санд цугларсан мөнгө гэдэг маань улсын эмнэлгүүдийн эмч ажилчдын сарын цалин хөлс урамшуулалт дээр нэмэлт орлого болж очих ёстой юм зохицуулалт байж иж орон нутгийн эмнэлгүүд, улсын эмнэлгүүд, төв эмнэлгүүд нь хоорондоо өрсөлдөх чадвартай тийм тоног төхөөрөмжөөр хангагдсан, болсон үсний хангагдсан байж иж гүйцэтгэлээрээ санхүүжнэ гэдэг зүйл одоо хэрэгж эхлэх ёстой. Гүйцэтгэлээр санхүүжүүлэхийн тулд яг уу тэр удирдах зөвлөл, үндэсний зөвлөл гэдэг зүйлүүд бол яг орон нутгийн эмнэлгүүдэд хяналт авах байдлаар орж болох юм. Тэр нөхцөл нь бүрдээгүй өрсөлдөх чадвар байхгүй орон нутгийн эмнэлгүүд нь тоног төхөөрөмжгүй байгаа нөхцөлдөр хэдэн том эмнэлгүүд нь хүмүүсээ бөөгнүүлчих юм бол даатгалын сан зөвхөн тэр эмнэлгүүд дээр санхүүжилт өгөөд орон нутгийн эмнэлгүүд одоо бодлого тэр энэ олон жил сургасан одоо нөөц, хүний нөөцүүд, сургалт бүх зүйлүүд алдагдана. Доор хаяж манайх 50-аас 100 жилээр ухарна. Хэдхэн хувийн эмнэлэгтэй болоод бос хүмүүс эмнэлэг сүмжиг авахгүй, хүний нөөц байхгүй, ерөнхийдөө ямар өөртөө одоо хүртэл 30 жил өөртөө бодлого гаргаж байгаагүй. Зөвхөн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын заавар зөвлөгөөгөөр явж байгаа. Уг нь улс бол өөрөө өөрсдийнхөө иргэдэд зориулсан бодлогыг хэрэгжүүлэхийн тулд салбар яамдууд засгийн газар байдаг. Тэр засгийн газрууд өнөөдөр гадныхны хуулийн заалтуудыг Монгол улсын одоо өөрсдөө хэрэгжүүлэх гэж байгаа хуулиндаа оруулж ирээд тогтолцоогоо өөрчлөөд тэр тогтолцоогоо яаж засахыгаа мэдэхгүй зөвхөн алтан тушаалдаараа байгаад байгаа хэдэн нөхдүүд өнөөдөр энэ салбарыг удирдах байгаа нь өөрөө энэ салбарын зохицуултыг алдагдуулаад байгаа. Тэгэхээр иргэд өнөөдөр амьд явах эрхтэй юу буюу эмнэлгийн тусламж авч чадах эрхтэй юу буюу гэдэг үндсэн хуулийн тэр заалтууд маань өнөөдөр бүх тал дээр бүх эрхүүд нь хэрэгжихгүй болчиход байгаа. Тийм учраас эрүүл мэндийн холбогдлолтой хуулиуд дээр эхнээс нь эхлээд шинжилсэн нариулгууд хийх хэрэгтэй. Эрүүл мэндийн даатгалын хуулийг бүр шинжилж өөрчлөх шаардлагатай болчиход байгаа.
Төрийн бус байгууллага бол судалгаан дээр үнэлцэл юм ярихгүй бол тэр төр гэдэг нэг актер юм байна. Салбар гэж нэг актер юм байна. Эдгээр чинь бол чи юугаа мэдж байгаа чи юуч мэдэхгүй гэж тэгэл би тийм доктор тийм профессор гэдэг том хүмүүс орж ирэл тэгээд би бол мэрэгжлийн салбарын хүн гэд ингэж загнадаг. Уг нь бол системийн онолыг сураагүй салбарын хүмүүс өөрсдийнхөө системийг шинжилж чаддгүй. Би бол тэрийг харин бүр айгүй сайн хэлмээр санагддаг. Эндээс ингээ харахад иргэд бол ердөө өрхөд үйлчлүүлж гэнэ үү, дүүрхтэй гэнэ үү, очихт нэг сайхан ухтаж аваад өвцөн завсалсныг ойлгоод тусламж үйлчлэгээ үзүүлж чадах бол нээлттэй хилээд бүх зүйлээ үзүүлэхийг л хүсдэгтэй өөрөөр хэлбэл энд бол маш их харилцаа хандлагын асуудал харагдаад байдаг. Яг энэ нарийн ширийн эмч сувлагчийн асуудал хаана байгаа гэдгийг бол мэддэггүй. Тэгэхээр өнөөдөр бидний одоо ярилцах цаг бас өндөрлөж байна. Тэгэхээр өнөөдрийн энэ нэвтрүүлгээр бас бид энэ байгууллагууд дээр төлөөлөн удирдах зүйл байгуулад эхэлчлээ. Бие даасан байдлыг байгуулчлаа гэдгийг одоо хоёр зочин маань өөрсдийнхээ одоо мэрэгжлийн үүднээс маш тодорхой ингээ яриад явчлаа л да. Цаашдаа бид мэдээж зөвхөн яриад дуусах биш. Ер нь энд ингэхэд ямар баг ажиллах ёстой энд. Одоо бид нар бол төр нэг юм хийх ёстой, эрүүл мэндийн яам хийх ёстой гэтэл өнөөдөр эрүүл мэндийн яам тавьж байгаа шаардлагыг яг хүлээж авах нь магадгүй олон ажлаас болж бас нөлөөлж иж магадгүй тий. За төрийн бус байгууллагууд мэдээж одоо энэ төр засагтаа туслахын тулд судалгаач энэ нэ хийж чадахгүй амжихгүй байгаа юмыг хүнлэнгөөс бид нар хийгээд өгчлөө. Бид бас ийм асуудлыг маань хараач, энийг бас авч үзээч гэдэг нь зөв хэрэг. Тэгвэл энэ бүгд яаж холбогдох ёстой вэ? Одоо энд ингээд дүгнэлт хийгээд хэдүүлээ яриагаа өндөрлөхөд өнөөдөр нэгд нь хоёрт нь ийм л юмыг хийх ёстой. Ажлын хэсэг гэдэг юм уу эсвэл өөр юу юм? Тэр хуулийг хэн одоо магадгүй хурлын гишүүд магадгүй за би энэ хуулийг чинь батлая гэл өөрийнхөө туршлага хэмжээгээр л баталтал дараа нь тэр нь бас хэрэгжихгүй ч юм уу. Ер нь бол Монголд олон хууль дүрэн батлагдаад байгаа боловч энийг яг салбарын яг хэрэгжүүлдэг хүмүүс нь мэддэггүй гэл олон ганцхан манай салбарын хууль биш олон хууль дээр одоо иргэд бол ярилцсаар л байна шүү дээ. Энийг дүгнээд ингээд өнөөдрийн нэвтрүүлгээ дуусгах. За сая хуульчмын бас хэллээ нотлохоо судалгаанд суурилсан одоо үйл ажиллагаа явуулдаг гэж. Тэгэхээр манай Монголын эрүүл мэндийн ажилтны үйлдвэрчний холбоо ч гэсэн жил бүр одоо нотлохоо судалгаатай ажил хийж байгаа. Жишээлбэл 2019 онд бол одоо хөдөлмөрийн үнэлэмж одоо эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа ажилчдын одоо хөдөлмөрийн нормативыг бас одоо хөдөлмөрийн нийгмийн дэд сургуулийн багштайгаа хамтарч манай холбооны одоо эмчимлэгийн ажилтнуудын судалсан судалгаа байж байна. 2020 онд одоо ажлын байрны дарамт хүчирхийллийн талаар судалсан судалгаа байж байна. Өмнө онуудад жил болгон судалгаа хийж байгаа. Тэгэхээр энэ судалгаанууд дээр үндэслээд одоо бас төрийн бас байгууллагуудтайгаа хамтраад одоо эрүүл мэндийн яамд асуудлаа тавиад энийг цаашин шийдвэрлэхэд бол болохгүй юм байхгүй. Бид нар бол өнөөдөр бас эрүүл мэндийн яам руугаа одоо салбарын 3 талд хэлэлцээрээ сая бол улсын хэлэлцээр саяхан хийгдсэн. Тэгээд одоо улсын хөдөлмөрийн нийгмийн чөлөөтийн 3 талд хэлэлцээр хийгдсэнтэй холбогдуулаад салбарын хэлэлцээрээ хийгээд энэ дээр одоо асуудлаа тусгаад явах юм бол одоо энэ салбарт ажиллаж байгаа ажилч эмчимлэгийн ажилтнуудын маань асуудал шийдэгдэнэ гэж бодож байна. Тэгээд төрийн бус байгууллага бол ер нь эрх зүйн орчин буюу төр өнөөдөр байх ёстой гэдэг зарчим дээр байгаа. Яагаад төр байх ёстой юм бэ гэхээр төр өнөөдөр нэгдсэн бодлогоор удирддаг хуулийн дагуу хуулийн захирагдаж ажиллахыг өнөөдөр бид нэр хүсэж байгаа. Тэгжээж иргэд маань өөрсдөө тав тухтай үйлчлэгээ авна. Үйлчлэгээ үзүүлж байгаа хүмүүс маань өөрийнхөө одоо хөдөлмөрийн хөлсийг зөв өндөрлөдөг болно. Ямар нэгэн хувь хүн тийм үү одоо байгууллагад захирагдаж ажиллахаас илүү би яг энэ ажлыг л ийм зарчмынхаа дагуу энэ стандартад мөрдөж ажиллаа хийх ёстой гэх юм бол тэр хүмүүсийн ажиллах хөдөлмөрлөх нөхцөл нь бүрдэнэ. Тэгээд тэр нөхцлүүдийг бүрдүүлэхийн тулд заавал хуулинд заасан дагуу хуулиудын зөв болгоод санхүүжилтийг нь зөв хийдэг болгож иж энэ үйлчлэгээний асуудлууд зэгцэрнэ. Хэсэг бүлэг одоо өөрсдийнхөө ашиг сонирхлыг шингээсэн гэдэг юм эсвэл гадны орны хуулийг Монгол улсын хуулинд ингэж оруулж ирснээр эмх замбараагүй байдал үүсгээд байгаа нь өөрөө Монгол улсын тусгаар тогтнолд нөлөөлөд байгаа юм аа. Ягаад тусгаар тогтнол гэж их том яриад байна гэхээр нэг хүн ч гэсэндээ Монгол улсын өмч байдаг. Тийм учраас бид нар өндөр настан тэр ажил хөдөлмөр эхлээд Монгол улсыг бүтээн байгуулалтанд оролцсон хүн өнөөдөр
тэр тэтгэврт гарчаад хаягдаад байж байгаа нь өөрөө бидний хувьд их гутамшигтай зүйл л дээ. Тийм болохоор бүх хүмүүсийг үйлчлэгийг сайжруулж тэр хүмүүст үйлчлэгээ үзүүлдэг болох талаас нь хуулийнхын гаргалгаануудыг хийгээд зөв үйлчлэгээ үзүүлдэг бид нар зөв сайхан амьдрах тийм чиглэлөөгөө орохыг л бид нар хүсэж байгаа. Тийм учраас төр нэгдсэн бодлоготой байгаа чи хуулиад зөвхөн бүх хүн тэгш хүртээмжтэй үйлчлэлтийг болгохын тулд зөв хуулийг маань баталж өгөөч гэдэг одоо судалгаануудыг хийгээд батлуулах гэдэг одоо бус байгууллагатай хамтарч ажиллана. За цаг заваа гарган урилгад маань хүлээн авч хүрэлцэн ирсэн та хоёртаа баярлалаа. Олон асуудлыг бид бас өргөжлүүлэн ярих шаардлагатай юм байна гэдэг та хоёрын ярианаас мэдэж авлаа. За тэгэхээр эрхэм хүндэт үзэгчтэй өнөөдрийн энэ цаг үед бид эрүүл мэндийн алдвал бүгдийг алдна гэдэг энэ ойлголтыг өөрийн биеэр мэдэрч суугаах. Тэгэхээр эрүүл мэндийн салбарын одоо энэ шинжилэл, хөгжил, энэ үйл ажиллагаанд бол иргэн таны оролцоо маш чухал юм байна гэдгийг одоо хоёр зочны маань ярианаас та бүхэн мэдэж авлаа. Ингээд өнөөдрийн энэ нэвтрүүлгээрээ бид эрүүл мэндийн байгууллагуудад төлөөлөн удирдах зөвлөл байх хэрэгтэй юу? За байлаа гэхэд бие даасан үйл ажиллагаа нь яаж явагдах вэ? Олон тулгамдж байгаа асуудлыг бол бас хүндхийг хичээлээ. Ингээд та бүхэнд энэ эрүүл мэндийн салбарын олон үйл ажиллагаанд хамтран оролцохыг хүсэж байна. Анхаарал хандуулсанд баярлалаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяртай.